Дараагийн мэдээлэл хүргэе. Өнгөрсөн 4-р сарын 24-нөөс 5-р сарын 4-ний хүртэлх 11 хугацаанд улс нуур жуулчны бааз дээр хүний ариуслын дээд шат болох эгээрэл хүргэх хөвдөлтөй вифишианы бэлсгэл зохион байгуулагдсан байна. Энэ хөвдөлтөд 50 гаруй хүн оролцож байна. Бифашина бислгал бүх шашин шүтлэгтэй хүмүүст нээлттэй дэлхийд нэг дорддог шинжлэх ухааны үндэслэлтэй хосгүй сайхан бислгал юм аа. Бифашина бислгалаар хүн өөрийн сэтгэлийг ариусгын аргыг эзэмшдэг. Бислгагч орж гарч буй амьсгал дээр анхаарлаа төвлөрүүлж оюун санаагаа мэдрэмтгий хурц болгодог байна. Тиймхүү мэдрэмтгий болсон оюун ухаан нь бие махбод сэтгэл санаанд орох өөрчлөлтийг мэдрэн зовлон шанал би үгүй гэхээ үзэл тэр бүх хил ертөнцийн үнэн болох мөн хүс чанарыг ч нэгэн цагт ойлгон ухаардаг байна. Чухам энэ үннийг биеэр мэдрэснээс хүний сэтгэл ариусч эхэлдэг байна. Бифашина бислгал нь ямар нэгэн шашин шүтлэг шашны бүлэглэлд хамаардаггүй юм а. Тийм ч учраас энэ бислгалыг ямар ч шашин шүтлэгтэй нийгмийн гаралтай хинч хизээч хаанч чөлөөтэй хийж болох бөгөөд бүгдэд ижил сайн үр дүнгээ өгдөг нь батлагджээ. Бифашина бислгал нь хүнийг ариуслын дээд шат болох гэгээр л төрөх өмдөстэй. Сэтгэл ариусны үр дүнд сэтгэлтэй холбоотой олон өвчин эдгэн илаарч байгаа нь би. Энэ мэдээллээр тууштай хичээлснээр хүн хуучин муу зуршлаасаа салж нийгэм дөрийн ирэг талыг хангалуун орчин тойронд аятаа өөр амьсгал бүрдүүлэхэд тусалдаг байна. 10 хоног гэдэг дотоод сэтгэлийнхээ гүнд нэвтрэн орж бүглаа болсон хэр буртаг нисвансуудыг үнсээр нь арилахад мэдээж хангалттай хугацаа биш гэсэн ч бусдаас тусгаарлагдах бол байж мэдээллээ тасралтгүй хийх нь үр дүнд хүрэх амжилтын үндэс болдог байна. Мэдээллийн тушаал арц хүч асах эрхээр маань тоолох тарин унших залбирал үүлдэх зэргийг хориглдог байна. Бусад мэдээллийн уудыг сайлж муулгүйгээр 11-ийн турш хоошин тавих хэрэгтэй. Ингэснээр та бүх анхаарлаа бифашина бислгалд хандуулж түүнийг шударгаар цэгнэн үзэх боломжтой юм байна. Улаанбаатар хотод төвөөр дамжуулсан бурхан багшин цаасан бишна бислгалыг Монголын ард түмэнд хөрөх үйл ажиллагааг эхлээд олон жил болж байна. Энэ хугацаанд бид Монголын ард түмэнд Улаанбаатар төвлөрч үйл ажиллагаа явуулахаас гадна хууль зүйн юм шүүх шийдвэр өргөхөд зэрэг хамтран 20 хангуудад бислгалыг бас амжилттай зохион байгуулж байгаа. Мөн одоо босролын хамтаа хамтран утгахгүй Монголын ирээдүй болсон хөх тогтцоо зөрүүлсэн бислгалыг одоо босролын хамтаа хамтран зохион болохоор яриа хэлцээр хийгдэж байгаа. Ингээд энэ үйл ажиллагааг Улаанбаатар төвлөрж явуулахаас гадна бид одоо хөдөөний бусад аймагуудаар одоо Монголынхаа ард түмэнд хөрхийн тулд одоо ингээд бус аймаг дээр энэ уснуур жуулчны сайхан бааз дээр уснуурын хөвөн дээр энэ одоо амжилттай 10 бислгалыг амжилттай зохион байгуулад өндөрлөж байна. Энд одоо бислгал явуулах Бурхны заасан бислгал өөрөө гайхамшигтай сайхан шинжлэх ухааны үндэслэлтэй үр дүн хийм гут мэддэг юм гайхамшигтай бислгал байхаас гадна энэ сайхан нуурын хөвөнд энэ сайхан далайн хөвөнд байгаа энэ уур амьсгал дээрэс нь одоо нүүдлийн шувууд ирсэн галуу хун шувууд гангалтсан энэ сайхан уур амьсгал донд ингээд бислгснараа бол илүү их үр дүнтэй сайхан амралт болж олон 50 гаруй залуучууд Улаанбаатараас дархан Эрдэнтеэс Ховдоос Ус аймгийн Улан Гомсон болон Сумуудаас нийтээ 50 гаруй залуучууд ингэ хамрагдаад энэ бурхны саасан шинжлэх ухааны үндэслэлтэй гаймштай бислгалын ач тусыг мэдрээд өнөөдөр одоо хаалтын өдрийг хийж байна. Бид нэр Улаанбаатараас ирээд энэ улс төрсөн нутгаар ирж одоо бислгал хийж байна. Маш гоё байна. Одоо уул усныхаа энергийг хараад одоо уснуурынхаа иргэдээ ирж бислгал хийж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд вэпшн бислгалыг хийснээр бол хүний одоо сэтгэлд байгаа хил бүртгэл арилж үнэхээр одоо сэтгэлийн одоо амар амгалан олдгороо аяг онцлог талтай байдаг. Одоо хүн болгон л одоо миний нутгийн ард түмэн одоо нутгийнхаа уул ус хөрш шарон дээр ирж бясалгал хийчээд ингээд баяртайгаар нуурын ирэг дээр ингээд яриа зогсож байна. А сэтгэл бол маш их сайхан байна. Тэгээд бид бол ер нь тал өгнөөс нь одоо сэтгэлээрээ бүхэл талаар бол ер нь тусад дэмжүүлжтэй юм байт юм байна. Энэ яг энэ дөрвөн засгийн хэмжээ ч юм болдог бол энэ 10 жилийн том сургуулийн сургуульд одоо нэг 21 хоног энэ бясалгал ихдээл ордог байгаас ихтэй зургуулуудад бас энэ бясалгал нэг 21 хоног ордог байгаас ингийн болвол ер нь бидний монголчуудын одоо хүмүүнчлэн соёл одоо үйл хэрэг хөгжиж байгаа маш чухалтай юм байна гэдгийг л одоо дахин хэлэх байна да. Би ингээд Улаанбаатар хотоос ирж уус нутагт хоёр дахь удаагаа бясалгал сууж байгаа. Тэгээд их сайхан нутаг байна. Бясалгалт 10 хоног сууснараа миний хувьд бол сэтгэлийн хэр буртаг их тайван амгалан болж их сайхан болсон. Тэгээд залуу үеийн хувьд бол залуучуудыг энд ирж суугаасай, хэр буртгаасаа салаасай гэж хүсэж байна. Бясна бясалгалын гол ач тус нь гэх юм бол одоо дотоод амар амгалан байдлаа олж мэдэх гэдэг нь хамгийн гол ач тус юм болов уу гэж би бодсон. Тэгээд миний хувьд бол энэ шашны төөрөгдлийг маш сайн арилгаж хүсэн л дээ.
хүмүүс одоо бурхны шашин гэл манай гэрийн ихэнхдээ яриад дагаал явж ин ном уншуулаад бурхны зургийг тавьчаал ном уншуулаад явж ин энд буруу юм байхгүй. Гэхдээ хамгийн гол нь юу хийх ёстой вэ гэхээр бурхны заасан замаар нь яг явах хэрэгтэй гэдгийг ойлголж өгсөн. За би Ховд аймгаас ирж оролцож байгаа энэ бясалгалд. Тэгээд энэ бясалгалд сууснараа сэтгэлийн сайхан амар амгалан эдэлж бас өөрийнхөө дотоод сэтгэлийг таньж мэдж чадлаа. За тэгээд энэ анх удаа сууж байгаа болохоор бас сэтгэл их сайхан байна. Тэгээд цаашдаа ч гэсэн хүмүүс энэ бясалгалд бас ихээр хамрагдаж бас өөрсдийгөө таньж мэдж дотоод сэтгэлийнхээ гүнд нэвтэрч ингэж ариусч гэгэрч энэ нийгэмдээ сайхан амьдарцгаая гэж хэлмээр байна. Энэхүү арга хэмжээг улс төр жуулчны баазаг хамтран зохион байгууллаа. Ерөн цаашид бифешна бяцлалыг жуулчд багсдаг өвөл хаврын үйлрэлд баазар зохион байгуулах нь зүйтэй гэдгийг жуулчны баазын захирал хэлж байгаа юм а. Улс төр жуулчны бааз үүгээр энэ жилийнхээ үйл ажиллагааг эхлүүлж байна. Төвөрөнд бол энэ бас бяцлалын арга хэмжээг зориуд энэ жил зохион байгуулсан. Цаашдаа ч гэсэн бид бас тогтмол хавар намр хоёрт одоо жуулчны үйлрэлийн сезон бас үйд нь эхлэл төгсгөл хоёр дээр энэ бяцлалыг бол одоо өргөлж тогтмолжуулж явуулах юм зорилготой байна. Аа энэ бяцлалын хувьд бол яг хаа энэ бол бас шин одоо баазд бас том хүмүүсийн энерги сайн энерги хөрөмтлүүлэх бас тийм давуу талтай сайхан энерги хөрөмтлүүлээд үйл ажиллагаагаа бас эхлүүлэх нь бидний бас энэ зуны шинэ үдрлийн шинэ жилийн арга хэмжээнд энэ жилийн одоо баазын бизнес үйл ажиллагаа ч гэсэн бас эрг одоо тийм нөхцөл бүрдүүлэх юмаа гэсэн тийм бас зорилготой ба цаашдаа Увс аймаг бол баруун өстөд ажил жуулчлал нь бол тэргүүлэх чиглэлийн тэргийн үеийнхээнд одоо явах тийм боломжийг бүрдүүлэхин төлөө орон нутгийн удирдлага засаг захиргаа тэгээд ард иргэд тэгээд энэ чиглэлийн бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хамтын ажиллагаанаас их шалтгаалах юм а гэж одоо бодож байна. Тэгээд нийт одоо усчуудаа монголчуудаа Увс нутгийг зорин нэрээрээ Увс нурын жуулчны баазд энэ зун одоо зорин тавтаа тухтаа амархыг хүсэж байна өөрөө айлж байна. 10 өдрийн хугацааны бэлтгэгчдийн хоорондоо огт юм ярихгүй нам гүм байж өглөө 4 цаас орой 9:30 хүртэл өдөрт 10 цаг бэлтгэгдэг бөгөөд бэлтгэгчд ном сонин унших зурагт үзэх зэрэг гадны бүх холбоог тасалж 10 хоног баакын морчинд бэлтгэдэг учраас асар их үр дүнд хүрдэг байна. Цаашид өвсчүү та бүхнийг энэхүү бэлтгэлд оролцож гэгээрэл төрхийг уриалж байна.